мэдхэн үү guys. За өнөөдөр хам бичлэхээр уулзч байгаадаа маш их баяртай байна. За өнөөдөр би хэдүүлээ юу хийхээ бэ гэвэл нэг дүнэлт хийдэг челленж байгаа. За челленж чарай юу юм бэ? За тэгвэл хоёр бол нэг дүнэлт хийн. Энэ тим парк онда бол энэ кофтер блок гэдэг. Энэ хоёрыг хэрэг холбуулж хэрэглэх юм бол зүгээр үү, гоё үү? Тэгээд одоо би хоёр үгийг нь бол дүнэлж одоо амсаж одоо дүнэлт гарганаа гэдэг зүйл гэдэг. Чекэм л гараач. За тэгээд кофтер блок одоо идэж байгаа. Тэр нэг 1-с 10-ийн хооронд бол үнэн. Гэтэ бид нар та нарт дахиад нэг юм хэлэхэд эдний ерөөсө бид нар сувэ төгсөөгөө сурчлаагүй. Бид нар зөвөр өөрсдийнхөө мөнгөөр зөвөр авсан. Зөвөр дүгнэлт хийчихэж байгаа бид нар. Тэгэж гайхуш майхуш тийм сурчлага хийсний юм бол биш юм шүү гэдгийг хамгийн түрүүнд анхааруулж хэлье. За одоо ингээд одоо юм. Хамгийн түрүүнд хоёлаа юу гэдэх вэ? Хоёлаа энэ тим парк гэдэг ундага хамгийн түрүүнд дууж үзье. Залах уу? За. Зодлоо да. Гэтэ зодлол нь гоё юм гэх санагдлаа. Яа, энэ яасан санаа? Йоо, ой шоу. Тим парк гэдэг ундаач. Их олон төрөл байсан. Бид хоёр тэгэл дуртай дуудагаа. Гоё гоё юм бол гоё. Гоё нэрт юм байна. За. Эний төрөнд энэ маань бол миний хол бол Apple Peach Pastry. Чиний холхоор юу вэ? Orange Peach. За. Одоо бид хоёр энийг ууж үз. Асгад цутгаад ах юм аа яж чад. Күе. Түр байж. За одоо манай хүн сансаргүй сайд юм жоохон үз. За. Гоё юм тестэм ээ. Яг л алюминий ундаа маань. Яг өөрч юу ч аргагүй. Алюминаас өөр орсон юм бараг л байхгүй надад бодож байна. Энэ бол гоё замтай. Амны цангаа сайн гаргадаг гэсэн үнэн болов. За. Тим парк нь ер нь бол та бүхэн мэдэх байх. Тэгээ. Амны олон жимс агуулсан. Тэгээд ямар ч химийн найрлага хөдөлгөөн ингээд нэг жоох сурцлаа шиг бод ус юм болж байна. За. Тэгж ярьж яах вэ? Энэ хэрэгт яг нэг яг ингээд шүүсийн шахаад тийм ямар ч юм бол энэ сахар махар ер нь бол агуулдаг. Тэр нь их бас сонсогдтой юм байна. Одоо манай энэ хүн хэрнэ. Энэ бол одоо тим парк. Ачи хэлээч. За одоо бид хоёр ер нь бол нэг үгүй энэ тим парк дээр бол миний хувьд 10-аас 8.2 юм уу? 8.2 хавцаа юм. За одоо би бол үнэлгээ би энэ 8.7 оноо өгмөр өн ягаад үгүй яг алюминий ундаа шиг амар гоё юм гэж тийм газтай ундаануудыг бодвол илүү дээр ундаа гэж би бодлоо. Тэгээ 8.5 оноо өглөө би энэ ундаа 7 оноо болов. Тэг 8.7 оноо. Амт нь л нэг иймэрхүү. Одоо хэдүүлээ кофтер блокийг нэг сонирхож үзсэн. Одоо дараагийнх нь бол энэ кофтер блок байгаа. Задлагтай нэг гоё юм байгаа. Энэ гайхуулж байгаа хэрэг биш юм шүү. Зүгээр танаас зүгээр харуулж хэлсэн гэдэг чинь бас сайн зүйл. Тийм тийш нэг тийш нэг юм. Яг гоё дуурал мууралтай. Тахон метал. За. Амрын намс шасан го самуртын найда. Камер руу гарч. Хичээлээ шүү дээ. Бэтүүн төш үү дээ. За одоо кофтер блок дээр анаа үгүй ер нь дүгэн жанаа гэсэн босод шоколад надаас хэд дахин гоё юмтай онцгой гэдгийг үндсэн ер нь нэг
Шоколадын хувьд ер нь бол манай энэ маань хэлнэ. За. Шоколадын хувьд бол энэ өнөхөр гоё амттай юм байна. Өнөөний би юунд нь батгаж байна гэвэл гоё самартай хэлбэр нь бол яг блог шигэл блог хэмээн дөө. Тэгээ тасархай амттай юм. Би энэ бол оноо өгөхөд бол 10 сал нэр оноо ойлгохгүй. 9.2 оноо өгмөр байна. Амттай самт би бол дүгнэлт гэж байгаа юм чинь 9.2 суугаа. Тий. Чи энэ нь одоо оноо өгөх байх шүү дээ. Би бол 9.5 оноо үнэлгээ одоо өгч байна. 25. Өчнөх юм бол шоколад. Шоколад нь ер нь бол нэг бусад шоколадаас ер нь бол нэг онцгой амттай. Самар нь хүртэл. Самар нь амар гоё шоколадтайгаа амар гоё. Шоколад самар хоёртой олон шоколад идэж үзв. Гэхдээ энэ кофлер блок ийм самар шоколадтай бол өөрөө дайжгүй гоё юм байна. Тэгээд 9.5 гэдэг бол баг маш сайн гоё. Тэгэхэд нэмээ 0.5 нэлээсээ өгч чадахгүй байна. За тэгээд хостуулж хэргэлж үздэгэй. За бид 2 сая төгрөг хослолт хэрэгэл бүтсэн. Гэхдээ энэ хоёрыг хослуулаад хэрэглэхэд кофлер блок нь гоё чихрэлэг одоо юм гоё. Илүү амт сайт юм байна. Энэ бол яг алима одоо энэ байгалийн бүтээгдэхүүн гэдэг маягаар энэ хоёр бол ер нь хоорондоо зохицохгүй байна. За ер нь бол энэ хоёр бол нэлээд зохицохгүй. Тэгвэл кофлер блок тим парк хоёр бол ер нь гоё best гэж гүйж гэж хэлж болно. За за бичлэгний төгсгөл нэг юм нэлий. Хэрвээ та нар одоо бид нар шиг одоо ийм бүтээгдэхүүнүүд хоёр ийм хоёрыг идэж үзүүлээд үнэлгээг нь өгөөч. Их юм бол коммент хэсэгт бичээд юу идэх хоёроогаа бидэнд коммент хэсэгт бичээд тэгээд дараагийнхаа дугаараар тэрийг одоо гүйцэтгэж явна гэсэн үг. За тэгээд энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Дараа уулзтлаа. Түр баярлалаа.